Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдрийн монгол хэлний хичээлээр таамаглал төвшүүлсэн эссе бичих гэсэн сэдвийн дагуу баттгаж орох гэж байна. За үүний тулд нэгдүгээрт эссе гэж ямар онцлогтой бичлэгийн төрөл вэ гэдэг талаар хэдүүлээ эхлээд ярилцгаая. Өөрөөр хэлбэл эссе гэдэг нь альва юм үзэгдлийн тухай хүний дотоод ухамсарын нууцад оршин байдаг хайр, үс хонзон, айдас түгшүүр, уур бухимдал, гомдол, баяр багтаал, за тааламжтай болон тааламжгүй одоо тэр сэтгэл хөдлөлийн мэдрэмжүүдийн нэгдэл илрэн гарахыг хэлнэ гэж энэ эссений нэрт маструуд үзсэн байт юм байна. Харин онолын үүднээс бол хүн ертөнцийг таньж мэдэж ойлгон ухаарсныхаа хэрээр аливаа асуудлыг баримт материал дээр тулгуурлан олон талаас нь шинжилэн судалж ажиглан эргэцүүлэх, задлан тайлбарлах, нэгтгэн дүгнэх, харьцуулан дүгнэх, жишг зэрэг оюуны үйлдэлүүд хийж үүн дээрээ тулгуурлан өөрийн бодол санаагаа илэрхийлэх хамгийн нээлттэй бичлэгийн нэгэн төрөл зүйлийг эссе гэж тодорхойлсон байт юм байна. За тэгвэл бидний маш сайн зохиож бичдэг зохион бичлэг болон эссе хоёр маань юугаараа ялгаатай юм бэ гэдэг талаар тайлбарлая. Зохион бичлэгийг бид нар зохиож бичдэг бол харин эссег бодит баримт дээр тулгуурлан эргэцүүлэн бодож бичдэг. Мөн зохион бичлэг бол болж болох гэж байгаа зэрэг үйл явдлын талаар энгийн хүүрнэн өгүүлэх юм уу эсвэл тодорхой юм үзэгдлийг өнгөцгөн тоочин тайлбарлан бичдэг бол эссе нь альва үйл явдлыг биш мөн чанар, учир шалтгааныг тайлж түүнд өөрийн байр сууриас үнэлэлт дүгнэлт өгч шүүмжлэлт санаа бүхий эргэцүүлсэн дүгнэлттэй нотлохоо баримттай бичдгээрээ онцлогтой. За одоо харин бүгдээрээ эссенийхээ бүтэц агуулгыг ахаад нэг сэргээ санацгаая. Эхлэл хэсэгт маань бичих зүйлийнхээ гол санааг илэрхийлсэн түлхүүр өгүүлбэр бүхий хэсэг байх ёстой. Харин үндсэн хэсэгт эхлэл хэсэгт өгөгдсөн санааг лавшруулан дэмжих, нэмэн өргөжүүлэх мэдээллүүдийг агуулсан баримт бүхий хэсэг маань зайлшгүй байх ёстой. Харин төгсгөл хэсэгт эссенийхээ санааг нэгтгэн дүгнэх, гол санаагаа тайлах, уншигчдад эргэн сануулгах зорилго бүхий хэсэг байх ёстой. За тэгвэл хүүхдүүдээ эссений маань хамгийн чухал хэсэг болох түлхүүр өгүүлбэр гэж юуг хэлдэг вэ гэдэг талаар хэдүүлээ эргэн сэргийн санацгаая. Нэгдүгээрт эссений маань эхлэл хэсэгт байрлаж уг эссе чухам юуны тухай өгүүлэх гэж байгааг бидэнд мэдүүлэх зорилготой бүхэл эссений турш хөтчин, чиглүүлэгч нь болж өгдөг өгүүлбэрийг түлхүүр өгүүлбэр гэж хэлдэг. За мөн энэ өгүүлбэр маань нэг санаанд төвлөрсөн өөрийн хандлага өнгө эссийг оновчтой илэрхийлсэн нэг өгүүлбэрээс бүтсэн байх ёстой. Уншигчийн анхаарлыг татаж хөтөлж чадах үс үнэмшилтэй, сонирхолтой байх гэсэн шаардлагыг хангасан байх ёстой. Ийм өгүүлбэрийг хэлдэг байна. Тэгвэл бидний одоо энэ ажиллах ёстой хурд эссений маань түлхүүр өгүүлбэр нь аль нь юм бэ? Яагаад чи энэ өгүүлбэрийг гэж бодож байгаа юм бэ гэдэг талаарх асуулт даалгавар дээр хэдүүлээ одоо ажиллацгаая.
За хэдүүлээ дараах сонголтуудаас сонгоё. Хурдлаад байвал хурдлаад л байна гэсэн үг. Гэхдээ бүх зүйл нэг хачин хурданд шилжиж буй гэдэгтээ би санал нийлдэг. Хурдны хязгаарт хүрэх гэсэн хүн төрөлхтний хүсэл хизээч биелэхгүй. За энэ гурван сонголтоос хэдүүлээ сонгоцгоё. Та намаа сайн бодоорой. Мэдээж зөв хувилбар маань хурдны хязгаарт хүрэх гэсэн хүн төрөлхтний хүсэл хизээч биелэхгүй. Хүн төрөлхтөн бид энэ хурдыг хизээч гүйцэхгүй бөгөөд энэ хурдны эргүүлгээс хизээч гарч чадахгүй гэсэн санаа энэ өгүүлбэр гарч ийн тийм ээ. За тэгвэл эсээний маань дараагийн нэг чухал хэсэг болох толгой өгүүлбэр гэж юуг хэлдэг вэ гэдэг талаар хэдүүлээ дахин нэг иргэн сэргийн санацгаая. Мэдээж зохицолборын маань ихэнд байрлах нь байна. Мэдээллийн суурь болж түлхүүр өгүүлбэрийн санааг дэмжсэн өгүүлбэр байх нэ. Харин баримт мэдээллүүд маань толгой өгүүлбэрийн санааг дэмжих баримт нотлохоо бүхий өгүүлбэрүүд байх ёстой байна. Тэгвэл бидний өнөөдрийн энэ ажиллаад байгаа хурд эсээний маань толгой өгүүлбэр аль нь вэ? За сонголтуудаа сайн хараарай хүүхдүүдээ. Өөр нэг хурдыг анзаарахгүй өнгөрөх аргагүй болжээ. Энэ хурд ямар учиртай хурд вэ гэх бодол надад үе үехэн төрнө. Эсвэл би зөвхөн мэдрэмжэндээ хэд захирагдаад байж болох юмаа гэсэн сонголтууд байна. За багш нь энэ сонголтуудыг эсээнийхээ хамгийн ихний зохицолборын баримтуудаас авсан байгаа шүү. За мэдээж хамгийн ихний баримтны маань толгой өгүүлбэр нь өөр нэг хурдыг анзаарахгүй өнгөрөх аргагүй болжээ гэсэн сонголт маань зөв байсан байна. За эсээ задлынхаа хамгийн хүнд хэцүү бөгөөд яригтай даалгавруудыг нь хэдүүлээ хамтдаа ажиллажглаа. За харин дараагийн 3 болон 4 дугаар даалгаврыг багш нь та бүхнийг өөрсдөө биеэ дагаад ажилласаа гэж хүсэж байна. За 3 дугаар даалгавар. Бидний өнөөдрийн ажиллаж байгаа хурд эсэнээс зохиогчийн ашигласан баримтуудыг ялган бичих. 4 дугаар даалгавар маань доорх шалгуурт нийцүүлэн дараах сэдвүүдээ сонгож тайлбарласан эсээ бичих. Ийм даалгаврууд байна. За сэдвийн сонголтын хувьд болохоор яг одоо өнөөгийн цаг үед бидэнд толгомдоод байгаа асуудлуудын талаар багш нь сонгож бичээсэй гэж хүссэн. За 1-р сонголт маань зайн сургалт, сургалтын чанарт нөлөөлөх нь. 2-р сонголт коронавирус ба дэлхийн амьдрал. 3-р сонголт миний аяллаа гайхамшигт дурсамж. За 4-р сонголт нь шавийн эрдэм багшаас зулын гэрэл тосноос гэсэн сэдвийн сонголтууд байна. За харин бичих хэсэндээ дараах шаардлагуудыг хангасан дараах шалгуурт нийцсэн байдлаар бичих ёстой шүү. За 1-р шалгуур. Эсээний агуулга сэдвийн хүрээнээс салихгүй байх. Өөрийн илэрхийлэх гэсэн санаагаа сонирхолтой баримтуудаар баяжуулсан байх. Үгийн тоо 300-аас 350 үгэнд багтаасан байх. Зөв бичгийн дүрэн болон найруулгын алдаа гарахгүй байх гэсэн шалгуурт нийцүүлэн бичээрэй хүүхдүүдээ. За одоо харин бүгдээрээ эсээ бичих үе шат алхмуудаа ахин нэг эргийн сэргийн санацгаая. За 1-р алхам маань бодох ба төлөвлөх. За би энэ эсээг яагаад бичих болсон юм бэ гэж өөрөөсөө асуух нь байна тийм ээ. За үүний тулд хэд хэдэн аргуудыг багш нь та нарт танилцуулж байна. За 1-р оюуны дайралтын арга. Энэ сэдвийн талаар бодож байгаа
Бүхэл зүйлээ чагсааж бичээд хамгийн чухлыг нь сонгох нь. За дараагийнх нь болохоор асуултын арга. Уг сэдвтэй холбоотой асуултуудыг боловсруулад хариултыг нь бэлтгэх. За харин дараагийн арга маань чөлөөт бичлэгийн арга. Сэдвийн тухай санаанд орсон бүх зүйлээ бичнэ. За тэгээд үүнээсээ чухлуудыг нь сонгоод бичнэ. За дараагийн арга маань загвар гаргах арга байна. Эссенийхээ гол асуудал, гол санаанууд, түүнийг дэмжигч мэдээллүүдийг бүдүүрчлэн гаргах. За дараагийн арга маань эргэх холбоонд оруулах. Гол асуудал, гол санаа, дэмжигч мэдээллүүдийг дугаарлан зэгцэлж дэд гарчиг өгөөд учир зүйн дараалалд оруулан бичих арга. За энэ аргууд бас та нарт бичгэд чинь дөхөн болох байх гэж багш нь итгэж байна. Одоо харин бүгдээрээ төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх үе шат руу оръё. За мэдээж зорилгоо тодорхойлох хэрэгтэй тийм ээ. Юун тухай бичих вэ? Яагаад бичиж байна вэ? За мөн миний бичих энэ эсэйг маань уншигчдаа бас битгэд тооцоолон бодох хэрэгтэй. Уншигчдад ямар сэтгэл төрүүлэхийг хүсэж байна вэ? Би бичиж байгаа сэдвийнхээ талаар хэр зэрэг мэдлэгтэй вэ зэрэгээ тооцоолон үзээрэй хүүхдүүдээ. За дараагийнх нь болохоор агуулгыг өргөнүүлэх. Гол үзэл бодол чинь юу вэ? Ямар санаа мэдээллээр үзэл бодлоо дэмжин өргөнүүлэх вэ? За мөн ямар их сурвалжуудыг ашиглах вэ? Ямар хэлбэрээр бичих вэ? Энэ бас их чухал асуудал шүү. За тэгээд мэдээж бүтэц. Гол үзэл бодлоо хэрхэн танилцуулах вэ? Дэмжих мэдээллүүдийг хэрхэн өргөнүүлэх вэ? За мөн эсээгээ хэрхэн төгсгөх вэ? За эсээний маань хамгийн чухал зүйл нь энэ өнгө аяс устайгаа өөрийн мэдрэмж үнэлэмжийг уншигчдад хэрхэн хүргэх вэ? Бичлэгийн өнгө аяс, сэдв хоорондын тохироо маань ямар байх вэ зэргийг энд бид нар төлөвлөх ёстой байх нэ. За ингээд эсээгээ эхний байдлаар бичснийхээ дараа бид нар хянах ба дуусгах гэдэг үе шатыг заавалчгүй хийх ёстой. За харин ихэнх сурагчид эсээгээ ноороглож бичээд л орхичихдаг. Нооргоо ахиж хизээж сэргийг харж засдаггүй. За тэгвэл бид нар яах нь вэ? Энэ удаад эсээгээ заавалчгүй эргэж хараад хянах нь байна, бас дуусгах нь байна. За нэгдүгээрт агуулгыг хянах ёстой. Агуулгын нэгдэл, нэмэлт санаа, уялдаа холбоо маань хэр зэрэг болсон бэ? Дараа нь бүтцийг хянах. Эхлэл үндсэн хэсэг, дүгнэлт хэсэг байна уугүй юу? За дараа нь хилцүүн ба найруулгын алдааг хянах нэ. За бичсэн эсээгээ сайн эсээ болгохын тулд сайн эсээ ямар байх вэ? Ямар байдаг вэ гэдгийг бид нар мэдж авах хэрэгтэй тийм ээ. За тэгвэл сайн эсээ маань дараах шаардлагуудыг хангасан байдаг юм байна. Уншигчдад ойлгомжтой түргэн уншигдах хуудас, ухаарч ойлгох амар, уншигчийг хөтлөх, сонирхол татах хуудас, уншигчдад ямарваа нэгэн зүйлийг бодогдуулсан, ухааруулсан дүгнэлт санаатай байх, сэдв агуулга шүтэлцээтэй, гарчигн агуулгаа оновчтой илэрхийлсэн. Мөн эсээн зохиогч хувийн талаас нь харуулж чадсан. Өөрөөр хэлбэл эсээ бичигч буюу би өөрийгөө бусдад зөв ойлгуулж илэрхийлж чадсан уу юу гэдэг маань энэ эсээнээс харагддаг байх нь. Мөн эсээ бичвэрт орсон баримт мэдээлэл үнэн зөв, шинжлэх ухаанч байх гэсэн шаардлагуудыг хангаснаар эсээ маань сайн эсээ болдог байх нэ. За эсээгээ амжилттай бичгээр төлөвлөн суугаа. Шагнартаа баярлалаа. Цаг үе биднээс хурдыг шаардж байна. Анхаарал хандуулж бие даан бүтээлчээс суралцж байгаад тань баярлалаа.